За, сайн байцгаана уу? За, манай Симба хамтлагийнхан маань мэндчилэн ёслоод, за, ор дэрэн хураах, за, гэр орноо цэвэрлэх ажилдаа шамдан орлоо. За, бид нар энэ амралтын өдөр ахындаа очиж, Дархан хотод ахындаа очиж хонж амарсан байгаа. За, хүүхдүүд маань бөөндөө сайхан тоглоод, үлгэр сонсоод, за, бужигналдаад хоносон. За, мэдээж хүүхдүүдийг өглөө болсны дараа нь ор дэрээ хураах, хувцас унараа эхүүлэх, тоглоом моглоомоо хураах, за, нэг нэгэнтэйгээ гоё эвтэй тоглох гэх мэт юмнуудыг бас үр хүүхэддээ бас сургаж, бас зааж явах нь бас зөв байх аа гэж бодоод дүү нартаа хүүхдүүддээ бас ингээд юмнуудыг нь сайхан зааж өгөөд, зааварчлаад, за, одоо ор дэрээ хураа шүү. Дараа нь хувцас унараа хураа шүү. Тэгээд тоглоомуудаа хураана. За, тэгээд цонхоо хөшигээ татаж агаар сайхан оруулна. Нэг нэгэнтэй гоё эвтэй тоглоно гэдээ бүгдийг сайхан сургаж өгч байна. За, Бэмби маань бол их мундаг байдаг аа, миний охин чинь. Их л оройлдон тоглоно шүү дээ. Хувцас унар эвхэх, за, гэр орноо цэвэрлэх, аавынхаа хувцсыг хүртэл бараг эвхээд тавьчихдаг миний охин. Цэцэрлэг мэцэрлэг дээрээ бол өөрөө хувцсаа эвхэнэ, өөрөө цэцэрлэг дээрээ хувцсаа өмсчинэ, өөрөө буцаад хувцсаа тайлаад орчих нь ерөөс аав нь хийх хэрэггүй, өөрөө л хийдэг. Би ч гэсэн бас охиноо бол өөрийн ингээ юмаа хийж явахад нь, чадах юмаа хийж явахад нь бас хийж байгай гэж бодоод ерөөс юмд нь оролцдоггүй. За, Цэлмүүний ана 7 настай 2 дугаар анги. За, цэцэгнүүдээ усаллаа. Одоо тэр нөгөө талынхын цонхон дээр байгаа цэцэгнүүдээ бас усалж байна. За, бэби маань хогоо шүрдэж байна. За, хөөрхөн тоглоомуудаа ингээд бүгдээрээ хураагаад. За, араа ийм хөөрхөн ингээд бүгдийг гоё цэвэрлээд бөөндөө хамт ажиллаад гоё болгосон. За, хоёр аварга бол, за, тэгээ юу бол юу хийгээл дураараа явж байна. За, Цэлмүүний ана маань ингээд 7 настай жиш ингээд шариун хийгээд ингээд шараа дүр бэлдчихдэг байгаа. Өөрөө гурилаа зуураад, өөрөө өмдгөө хийгээд, за, ийм ингээд хөөлөгч талх барьдаг хөөлөгч өөрөө хийгээд өөрөө гурилаа зуурдаг гэсэн. Өөрөөс нь асуусан чинь би өөрөө зуурдаг гээд тэгж байсан. За, тэгээ энэ хөөрхөн гоё шарвинг бол би хүртэл надад хүртэл их таалагдсан, их гоё амттай байлээ. За, хүүхдүүд бол дүү нар нь бол бүр дуртай, Ами, Бэмби эд нар бол аягүй дуртай гоё байна гэж зооглож байсан. За, тэгээ дараа дүү нартаа зааж өгөөрөө, хөөрхөн дүү нар нь аягүй дуртай байх шүү, гоё шариун хийж иш байгаа даа гэл тэгсэн чинь нөгөөд чинь их баярлаад байгаа. Хүүхдийг бас гоё урамшуулаад гоё хийж байгаа чадж байгаа ажил болгон дээр нь гоё дэмжиж, за, хийж чадж байна, болж байна гэдгийг үгийг бас хэлж байгаарай гэж хүсэж байна. За, баярлалаа. За, амттай шарвингаа тэгээд зооглолоо. За, манай Симба хамтлаг бол 100 болохоор хүүхдийнхээ цуслан дээрээ гараад маш гоё гоё зүйлүүдийг хамтдаа хүүхдийнхээ цуслан дээр хийнэ гэж байгаа.